сайн нөө бүтэн өнөөдөр мэндийг хүргэе. За энэ удаа би тав хүнтэй те одоо хэрхэн яаж хоёрдогч тийм үү? Бидэрт ерөнхийдөө нэг л юм тарих оюун байгаа шүү дээ те. Тэр одоо бол хиймэл оюун ухаан маш хөгжсөн үе байж байгаа. За тэгэхээр хоёрдогч одоо ийм тарих оюун те одоо нэгсний дагуур ийм хиймэл оюун ухаантай болохгүй гэдэг талаар ерөнхийдөө гадны дэсууд маш их өрсөлдөөнтэй. За энэ чиглэл рүү бүр маш их шуурхай явж байгаа. За тэгээд энэ чи холбоотой нэг ном гарсан байгаа. За тэр номыг нэг суралцаад хүмүүс өөрсдийнхөө одоо хиймэл оюун ухааныг тий өөрсдийнхөө амьдралд хэрэгцээтэй хиймэл оюун ухааныг тий одоо хөгжүүлж байгаа юм уу би болгож байгаа. За тэгэхээр тэрнээс тий хаалцъя. Энэ хүн байна л да. Тэгээд энэ хүн энэ өөр хон номын талаар маш гол ингээ ярилцлага төгсөн хүмүүс энэ хүний номыг ашиглаад тийм ээ өөрсдийнхөө хоёрдогч хиймэл оюуныг бол би болгож байгаа гэсэн үг. За тэгээд энэ маань болохоор хэрхэн яаж өөрийнхөө тийм ээ хоёрдогч одоо ийм тий урд үнтэй хиймэл оюуныг оюун тархийг одоо би болох вэ гэдэг юм руу ол илүү чиглэж байгаа. За тэгээд өөр ингэсэн юм хиймэл оюунтай болчих юм бол хоёрдогч шиг хиймэл оюунтай болчих юм бол одоо бүтэмж бол аягүй сайжирна гэдэг талаас нь тий бас ерөнхийдөө ол ярьж байгаа гэсэн үг байна штэ. За тэгэхэд маш их олон хүмүүс тийм ээ энэ намыг ашиглаад тийм маш их зүйлийг бол ярьсан байж байгаа. Жишээлбэл хэрхэн яаж өөрийнхөө амьдралаа тийм одоо organize хийх үү тийм үү зөв зохион байгуулалтанд оруулах уу. За энэ бас дахиад тийм нөгөө Али Абдал дахин бас эсвэл одоо яаж өөрийн тийм productivity системийг бий болгох уу тийм амьдралаа өөрчлөх одоо юм тийм бүтэмжийг дээшлүүлдэг юм бүтэмжийн одоо цоо системийг тийм үү би болох вэ? Буюу энэ болохоор энэ одоо хоёрдогч тий тарих оюун юм аа гэдэг талаас нь за муу амьдралаа яаж тий зөв зохион байгуулалтанд оруулах уу? За муу ажилхан. За тэгээд үүний талаар маш их олон зүйлүүдийг ярьсан байгаа. За ерөнхийдөө бол пара гэсэн системийг тийм ээ танилцуулсан байдаг энэ хүн. Уг нь угаасаа пара бол байж лээсэн л да. За тэгээд яг энэ талаар ингээд баахан юм олон юмнууд байгаа. За тэгээд энэ номыг таагд уншаарэ. Эсвэл энэ номны талаар маш их олон одоо ийм тий танилцуулах зүйлүүд бол байж байгаа. За тэгээд ерөнхийдөө яг ерөнхий санаа маань одоо энэ оюутан гэхэд тийм ээ PhD-ийн оюутан байна. Энэ хоёрдогч тийм үү өөрөө хиймэл оюуны яаж бий болох вэ гэхээр одоо маш их одоо ийм мэдээллийн ерөн зүүн дотор бид нэр амьдарч байгаа штэ тий маш их олон зүйлүүдийг авч байгаа. За тэгээ үүнийг бид нар яаж одоо ингэж тэ босруулах уу би болох уу энэ төр гэх чинь иймэрхүү юмтай холбогдуулаад ерөнхийдөө өөрсдөө хиймэл оюуныг бол бий болгож чадна штэ. Бүгдийг бол тарих оюундаа санах бас аюу хэцүү. Тэр болгоныг одоо organize хийж зэгцэлж янзалж тийм ээ. Тэгээ тэрэн дээрээ босруулт хийгээж үр дүн хийж анализ хийж агаад одоо таймтай зүйлүүдийг бид нар гаргаж явах хэрэгтэй байгаа тийм үү тийм. Тэр энэ одоо тэр мэн болохоор яаж одоо илүү автоматжсан байдлаа яаж хурдан түргэн юм одоо бүтэмж өндөртэй систем болох вэ гэдэг талаас нь номны талаарх одоо ингэдэг тийм ээ. Summary эдэр бас байгаа гэх. Энэ номыг ингэдэг тийм summary хийсэн өөрсдөө гэсэн хоёрдогч тийм үү тийм хиймэл оюунтай болохыг хүсэж байна уу бид нар нэг л оюунтай тийм нэг л тарих оюунтай хажуугаар нь давхар ингээд бас нэг юм хиймэл оюунтай болох нь штэ оюун шиж юу хүний тарихны тийм үү систем хиймэл оюуныг ер нь хэлээ ер нь бол гол зүйл нь гарав хүний тарих болгоом юм занглаас удаас би болдог гэж байгаа штэ тийм ээ тэгээд бид нар ямар нэг зүйлийг ингээд санахдаа ингэж эргэж одоо бодоод сэтгэлдүүлж тийм үү сандаг. За тэгэхээр тэр болгоно нь ерөнхийдөө одоо нэгснээ ингээд өөр хоорондоо юм холбоостой тийм үү энэ занглаас болгонд нь тийм үү тий. Нэг юм яхад нэг нөгөө төгтөг ингээд холбоотой маягаар л авдаг байж байгаа. Тэгэхээр хэвчлэн ингээд одоо энэ хоёрдогч тарих одоо хоёрдогч хиймэл оюунтай бий болно гэдэг юм болохоор экс үү. Тэгэхээр тарих яаж ажилтдаг вэ? Нэгснээ бид нар тарих тага айлхаар ойлгомжтой нэгэн талаа хоёрдог хиймэл оюун бүтээгч аа мэт чинь тарих яаж ажилтгөө бидний тарих ямархуу байдлаар ажилтгөө яг тэрнтэйгээ илүү төсөөтэй байдлаар бол хийх юм бол тий ойлголттой байдлаар хийх юм бол тухайн систем нь биднийг бас нэг ядаргаанд оруулахгүй тэрний хавь зүг нь олох гэж ядрахгүйгээр одоо илүү амар байдлаар тий одоо ажил төрлөө бүтээж амжуулна гэсэн үг байна гэсэн үг штэ. За тэгээд ерөнхий эхний хэсэг нь болохоор
партнер нь болохоор organizing for insights гэд everything with into the para stem гэж байгаа хөө. Тэгэхээр энэ para гэдэг одоо stem-ийн талаар бол тэн энэ дээр бол илүү оруулж ирсэн байж байгаа. За тэгэхээр энэ хоёрдогч одоо хиймэл оюуны бүтээхтэй para гэсэн stem-ийн дагуу өөрийнхөө одоо digital тэг системийн бол бүрдүүлээрэ гэдэг талаас нь явж байгаа. За энэ para гэдэг нь болохоор юм гэдэг. Яг ер нь бол 5-аас 4-ээс 5 төрлийн систем бол байгаа. За тэгэхээр para system бас нэг нь болохоор Johnny-гийн бас нөгөө нэг tone system хоёр бас айгүй хэрэгтэй системүүд санагддаг. За бус системүүдээс нь санаа авахын аваад бол явуул явах юм шиг зүгээр санагддаг. За энэ para system юм болохоор яг үхэрэ P нь болохоор projects буюу тэг төсөл эн талаар а нь болохоор энэ ари тий. За тэгээд дараагийнх нь болохоор resources тий архив гэсэн нэг ерөнхийдөө эдгээр нэг төлөөдийг тий p эхний үсгүүдийн нэллээд para system гэж хэлээд байгаа гэсэн. За тэгэхээр энэ para system-ийн дагуу ер нь бол юмудаа ингээд бий болгоод бүрдүүлчих юм бол тий одоо хиймэл оюуныхаа одоо нэг усны folder-ийн system бүтээх нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр төсөл ари resource and archive гэсэн юм хэсгүүдийг би болгоно гэсэн. За тэгэхээр одоо жишээлбэл бид нар амжилтын ингээд юм тэмдэгт эдэр ингээд явдаг штэ тийм үү тийм амжилт өө тэгээд цаг төлөвийн тэмдэгт энэ дээр болохоор мэдээж жил болгоныхаа өөртөө гоцлонцлуудээ тийм ээ тухайн жилийн бид нар яаж өнгөрүүлэх үү тийм ээ зорилгоудаа эдэр бичээд ингээд хийгээд хөтлөөд явдаг гэж байгаа. Ерөнхийдөө тэр системтэй бол ерөнхийдөө адилхан гэсэн үг. Гэхдээ энэ дижитал систем учраас илүү бидний имийг илүү үе хатан илүү одоо энэ тийм ээ гарт баригддаг юм цаасан тийм тэмдэглэлээс илүүтэй одоо бидний ажлыг илүү урагшлуулж өгнө гэсэн үг байх нь штэ. Гэхдээ хиймэл оюун гэдэг талаасаа тийм үү тий. За тэгэхээр төслийн хувьд болохоор тийм үү тодорхой цаг хугацаатай байх хэвээр. За хийх гэж үйл ажиллагаанууд маань тийм ээ нэгснээ зорилго байх нь байна. За тэгээд яг юунд хүрэх юм бэ гэсэн тодорхой юм тодорхой байх хэвээр. За тэгээд ер нь энэ areas буюу тийм талбарууд маань юу байх юм бэ гэхээр энийг бид нэр эхний ээлжинд бид нар бол баг нэг шаху байж болно. Гэхдээ ер нь өөрсдийнхөө одоо хийдэг ажлынхаа талбарынхаа хэсэг дээрээ болохоор тодорхой хэмжээний одоо төслийн маань урагшлуулахад хэрэгцээтэй эсвэл одоо өмнө бэлдсэн байсан бэлэн файлууд ч юм уу тий суур одоо ингээд нэг үе шатуу байдаг штэ тэднэрт нь одоо хэрэглэгдэхгүй зэн тус болох зүйлүүдээс ингээд тухайн ингээд талбар дотор маань тий бэлэн ингээд юутэй бас байх юм бол тий бидний ажлыг бол илүү урагшлуулна. За тэр талаас нь бас ингээд энэ хэсэг бол байжчих штэ. За ресурс нь болохоор тийм үе төслөдөө холбоотой гэхдээ яг төсөл яг одоо хэрэгжүүлж байгаа төсөл биш тийм үү те хизээ нэг зат хэрэгжүүлж болноо магадгүй юм шүү гэсэн ямар нэгэн их усрууд тийм үү нөөцүүд байх хэвээр энэ болохоор ямар нэгэн тэмдэглэлүүд байж болно эсвэл ямар нэгэн файл те гэх мэт олон төрлийн зүйлүүд бол байгаа. За тэгээд энэ болохоор архив нь болохоор нэгэн хийгээ гүйцэтгэсэн ажлууд эсвэл одоо хизээ нэгэн цагт хийж магадгүй дээ гэсэн одоо хуучин янз бүрийн зөвлөд одоо нэгсний агуулах маягаар тий ашиглана гэсэн байна. За тий эн чи болохоор илүүтэй тий тодорхойлж өгсөн байна. За хэр төсөл маань тийм ээ ата энэ төслийн хэсэг маань болохоор тодорхой хэмжээний таскуудтайгаа дотроо тийм юм үйлдэлүүдэ хийнэ гэх жишээний тийм үү тэгэхээр бүр ингээд маш ингээд нарийн тийм үү фокуссан төвлөрсөн тэгээд лазер шиг тийм ийм төвлөрсөн зорилготой байх хэвээр. За тэгээд энэ нь болохоор энэ талбар маань болохоор одоо you maintainers and achieve the projects өөрийнхөө одоо энэ төсөл маань нэг ямар нэгэн тодорхой зорилгыг л биелүүлж байгаа штэ. Тэгэхэд энэ болохоор биднэрт хамааралтай юм талбарууд байх нь штэ. Одоо хувийн талбар байж болно. Хувьсгалын талбар байж болно. Өөр эсвэл өөрийн чинь ажилтдаг хөдөлгөдөг одоо юу гэдгийг тийм үү шин санаа одоо хөгжүүлж байгаа одоо бүтээгдэхүүн гэдэг ч юм уу. Тэгэх чинь иймэрхүү зүйлсүүдийг хамруулсан маягийн байдалтай байх хэрэгтэй. За тэгэхээр энэ дээр болохоор мэдээж энэ болгоныг бид нар бий болохын тулд мэдээж нөгөө дадал зуршил тийм бидний хэрэгцээтэй юмнуудад юу байна? Энийг бас хамтдаа бас авч
авч явж явах хэвээр. За иймэрхүү байдлаар энэ нь бол орно гэсэн. За тэгээд энэ хараа энэ ари маань болохоор юм тий. Бүр ингээд нилийн өргөн цар хүрээ ингэж scope гэж ярьдаг цар хүрээ гэж тий ингэж ярьдаг байхад энд нь болохоор project маань болохоор зөвхөн нэг л зүйлийг бол бий болгоно шүү дээ. Тиймээ. Тэгэхээр Монгол улсын хувьд болохоор хөгжил гэдэг нэг юм том талбар байлаа. Хөгжлийн олон талбарууд байгаа шүү дээ, тийм үү? Одоо эдийн засгийн талбар, одоо бусад хувь хүний хөгжлийн талбар гэдэг ч юм уу, эсвэл боловсролын салбар гэдэг ч юм уу, олон төрлийн нэг нэг яамдууд хувааж идэг тийм үү, тийм. Тэгэхээр тэр болох нь болохоор юм аринууд нь тэр ари болгонд нь хийх ёстой ажлууд байгаа тийм үү, тийм зорилгоуд тийм. Тэгэхээр яг хэрэгжүүлэх ёстой төслүүд нь болохоор яг уу гэхээр ийм богино богино хугацаагаар явагдах ажлууд байна гэсэн байх нь шүү дээ. За тэгээд иймэрхүү байдлуудаар эдгээр нь болохоор тухайн гүйцэтгэгдээд ирэхээр энэ талбартаага ингэж тийм одоо юутай явах нь шүү дээ. Хамтдаа гэдэг ч юм уу тийм бид нар иймэрхүү байдлаар бол юмна гэдэг утгаараа тий. Тэгэд мэдээж тухайн төсөл хөтөлбөрийн хүрээнд ямар нэг амжилт бий болголоо гэдэг нь болохоор энэ арийнхаа үнэтэй холбоотой талбарынхаа ямар нэг хэсэг нь болохоор тийм үү тий. Гүцэтгсэн бол таарна тийм үү тий. Тэгэхээр нэг эд хэсэг нэг хэсэг нь болж ярьж сууна гэсэн үг тийм үү. Тэгэхээр энэ хэсгээ бид нар ингээ бий болгочих юм бол дараагийнх дээр нь болохоор дараагийн нэг юм тутуу юм одоо ингээ бий болгочих юм үү тий. Иймэрхүү байдлаар ингэж явсаар байтал өөрөө чи энэ тэр хэсгийн талбар маань бол тий үнэхээр маш сайн тавигдсан, хучигдсан тий зам шиг тийм болох хэвээр гэсэн үг ахна шүү дээ. Ингээд явсаар яваад өөрөө чинь төсөл маань илүү дараа дараагийнхаа юм улам сайжраад, улам шинжлэхдээд, улам одоо хүнд хүрэх нь илүү хурцтай болдог ч юм уу, эсвэл илүү сайн чанартай болох гэж жишээ нэ тий. Иймэрхүү байдлаар ингээд хөгжүүлээд явнаа гэдэг талаас нь тий. Ингээд ангиж арэ гэдэг талбарыг бол зайшгүй ингээд энэ бий болохын төлөө, энийгээ бий болохын төлөө бий болгож байгаа төслүүд юм аа гэдэг юм аа талаасаа. Тэгэхээр бидний үрдсэн амжилт өөд дээр ч гэсэн тий хүний хөв хүний хувьд болохоор олон зүйлүүд байж байгаа ш. Нэг хэсэг нь болохоо өөрийнхөө оюун санаагаа ихтэл өмнөшлээ. Мөнгө санхүүгийн хэсэг, эрүүл мэнд гоо сайхны хэсэг гэдэг ч юм уу, олон талбарууд байгаа тийм үү. Тэр болгон талбарууд нь харамдсан жижиг шигцлүүд байна гэсэн байна. Тэгэхээр ингэж хуваач тий ажиллуулна. За тэгээд ресурсын хэсэг нь бол тийм ээ ойлгомжтой. За за тэгээд яг хөө энэ дээр бас нэг юм бицэн байна энэ болохоор өөрийнхөө төслийнхөө тийм үу чагсаалтуудыг тий олон одоо юм платформ болгоно нэг дамжуулж явахта нэг л одоо юм юутай явах юм бол нэршилтэй ч юм уу тий ийм тогтсон зөвлөлтэй ингээ явах юм бол өөр хооронд ингээд яхад бас айгүй амархан байна гэдэг талаасаа тий энэ болохоор бас айлхаан тэр нөгөө Джонигийн системийн нөгөө тоон систем мен илүү энэ дээр бол ажилладаг бол санагддаг байгаа. За за тэгэхээр энэ пара систем нь болохоор яг хуу нэг давуу талыг бий болгоод нь болохоор энэ non actionable information actionable task тийм үү тийм нэгсний үйлдэх тийм үү үйл явдал ямар нэгэн зүйлийг бид нар уршлуулсан тодорхой хэмжээний үйл явдал хийх хэрэгтэй байх нь шүү дээ. Тэгэхээр тэр үйл явдал болон үйл хийх одоо хийхгүйгээр үйлдэхгүйгээр тухайн ажил маань урагшлахгүй тийм үү тий. Тэгэхээр болон одоо энэ ямар нэгэн тийм үү зүгээр байж лээдэг мэдээлэл байгаа тийм үү тий. Одоо хөдөлшгүй баримтууд гэдэг ч юм үү тий. Эдгээр их хоорондын тийм үү тий. Ингэж одоо энэ холбох юм урсгалыг бий болгож өгдөг өөрөө илүү давуу талтай тэгээд динамик байдлыг тийм үү тий одоо юм хөдөлгөлцөйг бий болгодог ийм давуу талыг бол бий болгодгоо гэсэн. За тухайлбал энэ хараа одоо архивлсан файл болохоор ерөнхийдөө бол хинх нь болохоор дахин үлдэх ч юм уу тий ямар нэгэн одоо энэ дээр нь одоо ууршлуулах гэх юм байхгүй баг энэ хэсэг бол маш бага юм баг хөдөлгөөнгөө хэсэг. За ресурсын хөвдчихсэн их
их үсүр тий янз бүрийн файл эднэрийн хувьд бас ялгаагүй. Тэгээ ийшлэх тусам тийм үү эдгэр нь болохоор одоо ингэж урагшилж байгаа тийм үү тий хөдөлж байгаа үйлдэл хийгдэж байгаа тийм үү сайжирч байгаа одоо хувирч байгаа улам илүү одоо дүр орж байгаа тий одоо үйл бичгийн хувьд гэдэг ч юм уу тий гэх юм иймэрхүү байм айл руу ингэж шилжүүлэх юм боломжийг тийм үү нэгээс нь нөгөө рүү ингэж шилжих тий энэ одоо холбоосыг илүү одоо ингэж уян хатан байлгадаг гараа илүү давуу талыг ол бий болгодгоо гэсэн байна шүү дээ. Тэгэхээр хэвчлэн бид нар болохоор яагаад ингэж ялгаж салахгүй болохоор ингэж баахан юмнууд ингэж дуухан авчдаг. Тэгээд тэндээс одоо энэ ч хэрэгтэй юм байна. Энийг ч уншмаар юм байна тий. Тэрийг ч ямар юм ингэж баахан юм цуглуулчдаг. Тэгээд тэр хэсэг маань болохоор яг уу ерөөсөө нэг бол архив нэг бол ресурс нь болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр үүнийгээ бид нар болохоор яг уу одоо прожект руу шилжүүлээд төсөл рүү арийс руу шилжүүлээд ингээд байх юм бол эн чинь болохоор тодорхой хэмжээний нөгөө юм бид нар болохоор тийм үү тийм консюм хийгээд тийм үү хэрэглээд одоо зажлаад тийм үү одоо тэн дээр анализ хийгээд нэг осны тэмчээнээс тийм үү нөгөө эдэмжтэй байдлыг бол би болгочих нь шүү дээ тийм ээ тухайн авсан их үсүр тухайн олж авсан мэдлэг мэдээлэлээ бид нар босруулаад тийм үү тэрийг нэг осны хоол болгож шингээгээд тийм энэ маань болохоор тодорхой хэмжээний бидний бусад одоо талбаруудад илүү одоо хэрэгцээтэй хэсэг зүйлс эдисийг маань одоо хөгжүүлж өгөх тий хэрэгцээтэй юм тижээлүүд болж очно гэсэн. Яг тэрнтэй адилхан бидний авсан тэр мэдээллүүдээ бид нар өөрөө босруулаад энэ одоо хэрэгцээтэй одоо өөрөөсөө хийх гэж байгаа үйл ажиллагаандаа зорилготой болт ингээд зарцуулаад ингэх тусам болохоор яг хоо бидний зөвсөд маань илүү өгөөчтэй болно ол гэдэг талаас нь бол явж байгаа гэсэн. Тэгэхээр ер нь бол ямиг аваад хадгалаад зөвхөн ингээд одоо хайлайт хийгээд тийм үү нэг хэсгийг нь бол тастаад ч юм уу тийм энэ хэрэгтэй маань гээд орхох. Тэрнээсээ илүү давуулсан байдлаар нь болохоор энийг болохоор юм болгож гаргачих. Одоо сүүлийн үед маш их одоо ингэж одоо постуд маш ихэр яддаг болдоо шүү дээ. Зөвхөн сошиал дээр хүртэл тийм үү, тийм ямар нэгэн жижигэн блог ч юм уу, тийм ямар нэг өөр ха санаа оноогоо гаргах ч юм уу. Энэ болгон ч юм болохоор зүгээр нэг юм шэр биш тийм үү, тийм энэ дээр нь тухайн шэр дээрээ жижигэн өөрийн санаагаа нэмдэг ч юм уу, эсвэл хүмүүсийн хооронд юмнуудыг нэгтгэж ирж байгаа дараа нэг үүр маягаар босруулт хийгээд ч юм уу, өөртөө хүлээж авдаг ч юм уу, дахиад эсвэл дараагийн түвшин дээр нөгөө бус хуваалцдаг ч юм уу, тийг чинь иймэрхүү байдлаа дараа ерөнхийдөө бол нэг юм тий байдлыг нэг осны ингээд одоо бүтэмжгүй байдлыг бүтэмжтэй байдал руу шилжүүлнэ гэсэн байна. За тэгээд дараагийн хэсэг рүү ингээд орохоор мэдээч энэ цаг төрөлтийн дэвтэр дээр бид нар нэг аюу хэрдэг швэ ерөнхийдөө одоо ингээд өөрийнхөө аюу тийм чухал юмнуудаас одоо ирэмблээд тий эхний ээлжинд одоо юу хийх вэ гэсэн юмнуудаа баахан юмнуудаа ингээд гаргаж ирээд бичснийхаа дараа одоо сар болгоны хувьд ч юм уу тий өдрлөлүүдийн хувьд одоо дүгнэлтүүдэд эсгүүд бол байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр тэр одоо сарын төлөвлөгөн дээр гэдэгээр энэ дээр нэг хаосны маргад байл та. Сарын төлөвлөгөө болгон дээр хийх ажлын чагсаалтуудаа бид нар биччихээ. Дараа нь ялхаа priority гэнийг болохоор тийм үү тийм ээ. Энэ дээр нь болохоор маш чухал эсгүүдтэй бол ерөнхийдөө ирэмлэх хэрэгтэй гэдэг байж байгаа тийм үү. Яг тэрнтэй адилхан одоо төсөл одоо зөвл болгонууд яа бид нар тодорхой хэмжээний бас ингээд тэ ирэмлэх хэвээр маш чухлаас ахуулаад тэ дараагийн түвшин рүү. За тэгээд үүнийг болохоор яах вэ гэхээр одоо урт хугацаар руу нэгээ шилжүүлж байгаа 7 хоног болгоо нэг ревю хийгээд шүүмж хийгээд хэр явцтай байсан бэ? Тийм ээ. Явцгүй байсан гэсэн юм явцгүй байш шүү гэдэг юм а тэмдэглээд авах маань хийгээгүй гэсэн хийгээгүй би юу ч хийгээгүй байна. Энд чи одоо ингээд байгаад байна шүү дээ гэдэг юм а тэмдэглэж авах. Энд нь ингэж одоо ревю хийх иргэн тусгах гэдэг юм аа бидний бас хэрэгцээтэй тэр чинь бас мэдээлэл авахгүй тийм ээ гэр чинь иймэрхүү байдлаар зөүлүүдэ би болгоод за тэгэхэд энэ энийг яаж урагшлуулах гэдэг дээр өөртөө одоо зуршлаа тийм үү тий ара шингээгээд одоо энэ жижиг нөгөө нэг юм атом хабит
дийн талаар бас номууд гарсан шүү дээ, тийм ээ. Одоо маш бяцхан одоо юм зуршлууд, дадлуудаар одоо өөрийгөө ингэж яаж тийм ажлыг урагшлуулах вэ ч юм уу гэх чинь иймэрхүү байгаа. Тэгэхээр энэ дадл болгонда яаж энийг ингэж холбоо шүү дээ, шингээж хөхүү гэдэг юм руу маягаар нь ингэж яхам бол өөрийнхөө өдөр болгоныхаа дадлтаа ингэж шингээгээд юм ингэ хийгээд өгчих юм бол бас төсөл маань тийм ээ урагшлна, зорилгоо тэгээд өөрсдөө хэмжээнд бол бий болгож чадна гэдэг талаасаа тийм. За тэгээд зарим нэг зүйлүүд нэр нь одоо энэ priority хийх дээр нь тийм магадгүй зарим нэг магадгүй хизээний өдөр хийж магадгүй ч юм уу тийм. Гэхдээ жишээ нь иймэрхүү төрлийн төслүүд байх юм бол эдгээр энэ одоо доошлуулах ч юм уу тийм. Одоо эренбийг бууруулах маягаар тийм. За зарим нэг төслүүд нь болохоор ингээд үр дүн нь бол ээжлэхэн ч юм уу тийм. Одоо энэ тийм гарч ирж байгаа үр дүн ойролцоо ингээд байх юм бол өөр холбох ч юм уу тийм, нэгтгэх ч юм уу. За нэг иймэрхүү байдлаар хийгээд ингээд хэрэгцээгөө нь болохоор устгаад тий. За тэгээд ингээд арилхоор нэг юм priority боё маш чухал гэдэг юм руу чиглэсэн маягаар ингээд үйл ажиллагаа хандуулад явах талаас нь тийм ингээд явал. Тэгэхээр энэ одоо пара гэсэн системийнхаа project дээрээ тийм энэ хэсэг дээрээ ингээд ажиллана гэдэг талаасаа тий. За тэгээ мэдээч нөгөө төсөл болгон дээрээ бид нэр ерөнхийдөө өөрсдөө гаргах хийх хүсэж байгаа ямар үр дүн хүсэж байгаа вэ гэдгээ тийм ээ бичиж тодорхойлох хэрэгтэй. За тэгээд юуг одоо энэ чи яг амжилттай боллоо гэж үзэх юм бэ? Ямар үр дүн гарч ирэх юм бол амжилттай боллоо гэж үзэх юм ээ гэдэг зүйлээ бас ингээд бүр ингээд төсөөлөө. За яг ийм гоё гэх юм бол тийм амжилттай байна. Энэ төслийг бол урагшилчлаа гэж үзнэ ч юм уу тий. Эсвэл майлууд нь тий. Тэдэн хувьдаа хүчлээ ер нь бол болчлоо шүү, болж шүү гэдэг ч юм уу тий. Ийм зүйлүүд байх юм бол эдгээр зүйлүүдээ сайхан бичээд. За тэгэхэд одоо цаг дээрээ за тэгэд хугацаатайгаар тий тодорхой хугацаатайгаар ингээ бичээд. За тэгэд үгээ хүртэл сонгохдоо тийм үү үлдэх өөрийн чинь үлдвэлх юм гоё үүдийг сонгорой гэдэг юм. Энэ дээр бол одоо final is юм уу дуусгах ч юм уу эсвэл submit тий одоо бүр ингэж хүлээлгэж өгөх тий send илгээх post бас ингэж шууд ангар явуулах publish гэдэг нь болохоор хэвлүүлэх тий complete гэдэг нь дуусгах гэдэг. За гихмит иймэрхүү үгүүдийг бас хэрэглээрэй гэд. Би бас нэг үгэн дээрээ бас аягахгүй юунууд хэрэглээд би нөгөө хийх гэдэг үгүүд хэлсэн чинь амар сүүл рүү амар нэг сонио ингээ буурын санагдаа. Хийх гэдэг үг надад амар тийм залах уу хөргмээр юм шиг үг санагддаг болсон юм. Тэгээд хийх гэдгийг ерөнхийдөө арай өөр гоё баялаг нам надад илүү гоё сэтэл төрүүлэхээр ч юм уу тийм үгүүдээр ерөнхийдөө урам өгөх, урамшуулах, нэг гоё болох хичээ, энийг нэг тэгчээ. Одоо өөрийн энийг одоо ингэж их гоё болгоё ч юм уу тий. Одоо юу гэдэг юм чинь нэг тиймэрхүү одоо төсөөлөл би болох үс хэмжээний үгүүдийг хэвчлэн сольж байгаа. Сольсон. За тэгээд тэр бол бас аяг амжилттай хэрэгцсэн гэх юм уу? Наад илүү зүгээр санагдсан байгаа та гэсэн сонирхоод үзээрэй. За тэгээд хугацаатай ингээд тавиад ирэх юм бол тухайн хугацаанд нөхөө үедээ эргээд тарахаар оо одоо тий энэ маань ч гэсэн эргээд бас нөгөө нэг юм бидэнд аюу тийм юу өгдөг байгаа. Шүүмж хэм үү тий эргээд санах бодох юм зүйлийг болов уу. Тэгэхээр энэ нь болохоор яг уу хэрэг тухайлбал заримдаа болохоор бид нэр өдөрт хийх юмудаа 7 хоногт энэ дотор би ийм юм хийндэ гэж айгүйх юм боддог аахгүй би ерөөсөө яг тэгдэг. Тэгээд 7 хоногт хийнэ гэж хоногт хийнэ. 7 хоногийнхаа хийх юмныхаа нэг хоногт хийх юм маань энийг хийчнэ гэхдээ нөгөө нэг хоногт хийх юм байна 7 хоног хийсэн байж таардаг аахгүй. Тэгэхээр юмдээ бид нар цаг хугацааг
химжих химжүүр мэн юм байт юм байна гэдэг юм. Нөгөө талаасаа янз бүрийн ажил гарч ирдэг. Гэтэ бас зарим үед үнэхээр хичээгээд байхад яг нөгөө нэг хоногийн төсөөллийн хувьд тийм үү нэг хоногтаа би нэг амжуулна гэсэн зүйл мэн. Яг хийгээд ирэхээр аюух бол юм бол таардаг. Тэгээл нэг юм болохгүй тэгэхээр дахиад нэг юм өрн шаалгаж үзээ. Дахиад ингээд яг ингээд баг ингээд нөгөө нэг юу л нэг шидмэс хагаад байдаг үл нэг хулган найзаа аврах гэж ерөөсөө тэгэл нэг тэтэрний төлөөл нэг юу авах гэсэн чинь нөгөө нэг хүнээс ч гэсэн чинь нэг газар насан чинь чи тэгвэл тэрийг аваад ир гэдэг чинь ингэж тайрж ясаар бол бүр нэг баг сарчил болตก өцтэй. Ер нь бол яг тиймэрхүү байдлаар бол үйл ажиллагаа бол явагддаг. Тэгэхээр нэгээ ч гэсэн мэдээж аваад мэдрээ. За ер нь эхний ээлжийн цааны юм байна ч юм уу те. Дараад нэг идэх хугацаа орчиж шүү гэх юм байна даа гэдэг юм аа. Бас ингээд төсөөлтэй яга дараах тань арай юутай ч юм уу тавиад ингээд ирэхээр өөрөө ч гэсэн нөгөө нэг жилтэй багтаах юм аа ингээд хараад яхаар хүү энийг одоо ингэж хийхгүй бол болохгүй шүү дээ энэ ч одоо ингээд энэ жоох юм чин одоо 7 анах юм чин ч юм уу те. Гэхдээ чиний ингээд я харахаар тий угаасаа я харах уу бид нарт бүр ингээд ийм юу тавьж өгч байгаа байхгүй нэг үснээ ингээд химжүүр хэмүү тий хоолон дээр ингээд юу та ирдэг швэ усны төвшин ирдэгтэй адилхан ер ингээд тийм юм ирдэг бас тэрийгээ бид нар бас мэдээд авах нь бас айгүй чухал тий ийм байдлыг бас бий болгоно гэсэн тэгэхээр энэ бас айгүй чухал. За тэгээд яаж энэ парастеми бий болох вэ гэхээр яг хоёр ингээд парастемиг химэл ойна бий болохоос өмнө бид нар өөрсдөө нэгт энийгэж тийм ээ одоо энэ тэмдэглэлээж бий болгохдоо за өөрийнхөө дижитал системийг гэсэн бий болохдоо энэ парастемиг бол тийм ийг бий болох нь ш техникийн хэлбэрт болохоор компьютер дээр хэмнүүдэ ягаад за дараа нь болохоор тэр офсидийн айдрын талаар дараа дараагийн юм дээр би таа удаад тий ярьж өгье. Гэтэ яг өөрсдөө таа удаад англи хэлтэй онсод бол офсидийн талаар маш их зүйлүүдийг бол ярьсан байж байгаа. Энэ системийн талаар ч гэсэн маш их зүйлүүдийг хүмүүс бас зөндөө ярьсан байж байгаа. За тэгээ пара системэ бид нар одоо яаж тий бий болох вэ? Сеттинг ап хийх вэ тий? За тэгэхээр ер нь бол бүгдийг тийм үү те бүр ингээд 0-аас эхлэх бүх юмаа сайхан цэвэрлж яагаад эхлэхээс ямар ч юм уудах юм байхгүй. Бид нар одоо байсгээл гэр орноо цэвэрлээл, байрсгээл өөртөөгаа цэвэрлээл ч юм уу те. Өөртөө ч гэдэг угаасаа ус цасан дараа ч юм уу те. Ингээд хог навш мошоо ингээд цэвэрлдэг юм зү те. Яг ерөнхийдөө тэрнтэй адилхан бид нар ийм одоо компьютер дотор байгаа хадгалаад иш байгаа файлууд маань зүгээр амар юм болсон байгаа тийм үү тийх хэсэг хугацааны дараа эргээд байгаа дахиад тэргийг янзлахгүй бол амар хүнд болсон баг нөгөө компьютер маань өөрөө асах гэж ачаалах гэж бүх асуудалтай болсон батар өөрсдөө дотор нь ороод дотроос нь юм олж авах чадхаа байдсан ч юм уу тийм маш их төвөгтэй байдлыг бол би болгодог. Тэгэхээр энэ талаас нь тийм үү тийм хад ер нь бол ихнээсээ тий. Тэгэхээр ер нь do it every year to keep things tidy тийм үү. Тэгэхээр энэ болгоны болохоор ер нь бол жил болгоо тий. Тодорхой хэмжээний өөр хос тийм ээ тий. Шинчилж агараа гэдэг талаас нь тийм үү тий. Бүр гоё ихнээс нь цоошин яар тий. Хэлж агараа гэдэг талаас нь. За тэгэхэд мэдээч энэ фолдеруудаа тий. Яг одоо явж байгаа, одоо хэрэгжүүлэх гэж байгаа, хэрэгжүүлж байгаа төслүүдийн хүрээнд тий. Фолдеруудаа бий болгоно. За тэгээд фолдеруудын маань бүтц тийм ээ. Маань болохоор юм байна. 1 project, 2 array, 3 resources, 4 archive. Тэ? За нэг юм их юм аяар. Тэгэхээр 1 2 3 4 гэсэн юм. Бас юм дур нэм тоотой тийм үү тэ. Тэгэхээр пара түрүүний хэлсэн шиг шууд пара хийсэн илүү тодорхой хэмжээний ямар нэг юм лейбл бас байх юм бол тэгээ тоо утгын лейбл ч юм уу эсвэл одоо энэ гурвалжин дөрвөлжин тэмдэгтүүд ч юм уу тий нүтэнд харагдцуусан юм байх юм бол бас айгүй амархан нэг илүүтэй бид нар юм аа ингэж тий олж харж ялгаж салгаж явах тай амар. За тэгэхээр энэ хамгийн амархан тийм үү тий дугаартал олгодог бүр дээрэс нь болохоор тийм үү ингэж бүр эрен бүгдэг зүйл мэн болохоор тоо
систем бол гэж байгаа. За тэгэхээр 1 2 3 4 гэсэн хатуу тэгэл ашиглаж байна гэсэн. За тэгээд энэ чинь болохоор яг хэрэг энэ нэгд нь болохоор нөгөө явж байгаа тий төслүүд ээ. За 4 буюу архив руу нь болохоор за одоогийн байдлаар тийм үү тий ер нь бол нэг organize хийгээгүй тодорхой хэмжээний тий энэ замбраагүй байгаа одоо файлууд бүхэл ямар ч төрлийн зөвлөх файлууд байна. Эдгээр нь одоохондоо болохоор ингээ архив руугаа хийгээд тий. За тэгээ тодорхой хэмжээний архиваса зарим нэгэн дэш нь татхтай цаг хугацааны явцад ингээд цэгцлээд тий. Архив дотор амар замраг юм гэж ааштай тий. Цэгцлээд тий. Ачаад байршлуулаад байршуулад тий. Зарим нэг хэсэг нь ресурс руу орж болно. Зарим нэг нь арис руу орж болно. Тийм үү. За тэгээ нэг прожектосоо дахиад ийшээ доошоогоо арис руу орох. Зарим нэг нь буцаад архив руу орох гэх мэт тий. Иймэрхүү байдлаараа ингэж шилжүүлээд ингэж явна гэсэн үг ахна шүү дээ. Тэгээ иймэрхүү байдлаар тэтгэлээ бол бий бол юуныхаа парас тийм ээ бий болгоно. За одоо тэгээд цааш нь явах уу? Ингээд энэ парас тийм ээ бий болгох тал дээр хүртэлтэй энэ хүртэл ерөнхийдөө бол ярьчлаа. Ер нь ингэж болох байхаа гэж бодъё. За тэгээ дараагийн хэсэг эг рүү тий дараа